GIZ Spaces project on behalf of the German government supports Холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газрын дэмжлэгтэйгээр хэрэгжиж байгаа тусгай хамгаалттай газар нутгуудад дэмжлэг үзүүлэх замаар экосистемийг хадгалан хамгаалахад хөв нэмэр оруулах нь төслийн хүрээнд бид Монгол орны биологийн олон янзын байдлын мэдээллийг цуглуулах, нийтэд хүртээлтэй болгох зорилготой гар утасны аппликейшн үүсгэж байна. Эхний ээлжинд хамгийн их тархацтай амьтан ургамлын зураг мэдээллүүдийг оруулад байна. Эдгээр мэдээллийг нэгтгэхэд биологийн эрдэмтэд, судлаачид, орон нутгийн бүхий л төрлийн байгууллагууд оролцлоо. Энэ аппликейшн энгийн ашиглах болон хөгжүүлэхэд хялбар тохируулахтай учраас сонирхсон хүн бүрт нээлттэй ойлгомжтой болно гэдэгт итгэлтэй байна. Нөгөө талаар бид зөвхөн оруулсан мэдээллээр хязгаарлахдаггүйгээр хүн болгоныг ургамал амьтны зураг оруулан баяжуулаасаа гэж хүсэж байгаа юм. Монгол орны өнцөг булан бүртээ ажиллан мэдээллийг цуглуулахад асар их хөдөлмөр орно гэдэг нь тодорхой. Иймээс та бүхэн аппликейшнээр дамжуулан бидэнд зураг мэдээлэлээ ирүүлээрэй. Хамтдаа Монголын байгалийн зургийг нэгтгэцгээе. Аппликейшн маань наадмын өмнөхөн монгол хэл дээр нээлттэй хийнэ. Хүн бүрийг энэхүү аппликейшнийг ашиглан авсан амьтан ургамлын зургуудаа явуулахыг уриалж байна. Олон улсын биологийн олон янз байдлын өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Шийдэл бидний гарт байна. We are a part of solution.